Сайн байцгаана уу амьд өвчтөдээ та бүхэндийн өглөөний мэд төргийа. Өнөөдөр хамт та Хааган өмнө 1-р бүлгийн 2-оос 8-р эшлэлээс суралцая. Түг түмдийн эзэн ингэж айлтж байна. Энэ ард түм цаг нь болоогүй, эзний өргөөг барих цаг нь болоогүй гэдэг. Тэгээд эзний иш үзүүлэгч хагаар дамжин гэж айлтсан нь. Энэ өргөө эзгүүрэн хоосорч байхад та нарын хувьд говьмсан гертэй суух цаг нь мөн үү мөн гэж үү? Иймээс одоо түг түмдийн эзэн ингэж айлтж байна. Өөрсдийн зам мөрийг хянагтун. Та нар ихийг тариалсан боловч ургацсан бага байна. Та нар иддэг боловч цададгүй. Та нар хувцалдаг боловч хэн ч нь дулаацдаггүй. Хөлсний ажилчин хөлсөө авлаач цорхоо төрөвчөндөө хөлсөө хийдэг. Түг түмдийн эзэн ингэж айлтж байна. Өөрсдийн зам бүрөө хянагтун, уул өд явж, мод авцран, өргөөг нь барихтун. Тэгвэл би үүнийг чинь таашаан алдаршуулах юм гэж эзэн айлтж байна. Амен. Бурхныг дагж болохгүй цаг хугацаа гэж ер нь байдаг болов. Миний нэгэн найз. Найз мэн хамаг анхаарлаа эхлээд амжилттай амьдралд төлөрүүлээд дараа нь хураач хоримтлуулсан мөнгөө эзэн зориулна хэмээн надад ярьсан. Харин би тэр найзтай юу гэсэн гэхээр чиний наад хурааж хоримтлуулсан мөнгө чинь эзэнт хэрэггүй л гэж хэлсэн. Би заримдаа яг ийм зүйл хийх гэж байдаг. Би ч гэсэн анх 2008 онд Библийн сургуульд орохоос өмнө маш олон зүйлийн тухай эргэцүүлэн бодож байсан. Хэрвээ сургуульд орох юм бол миний амьдрал яах болоо? Миний ашиг орлого юу болох вэ? Миний дотор бас маш их айдас тэр зүйл тулгарч байсан. Би 2008 онд их нэртэйгээ хамт Библийн сургуульд орохоор шийдвэр гаргаад Библийн сургуульд орсон. Тэгээ бид хоёрын тэнд суралцсан 2 жил маань битүү амьдралд маш олон зүйлийг авчирсан. Өнөөдөр ч гэсэн манай эхнэр бит хоёр үнэхээр Библийн сургуульд суралцсанаараа маш их баярлагдав. Үнэхээр Библийн сургуульд суралцсанаараа Бурханыг илүү их ойлгож таньж мэдэж авсан. Бурхан бидний яг одоо цагт амьд ариун тахил байхыг л хүсдэг. Иврэ номон дээр энэ тухай маш тодорхой бичсэн байдаг. Бурхан яг одоо дагуул бидэнд юу тохиолдох болоо гэж зарим хүмүүс айдаг байх. Бурханы тушаал дуулууртай байх нь цаг нь болсон эсэх тухай асуудал та октоосо холбоо байх зүйл. Өнөөдрийн Хагай эсвэлгчийн номонд гарч байгаа цаг нь болоогүй, эзний өргөөг барих цаг нь болоогүй гэдэг тэгэл эзний үг хагаар дамжуулалт хэлэгдэж байгаа. Бурхны тушаал дуулууртай байх нь энэ өөрөө маш чухал зүйл байдаг. Энэ бол Бурхан болон
түүний зарц бидний хоорондхын харилцааны асуудал. Жинхэнэ итгэгч хүн Бурхны үг дуугүй дуулууртайгаар дагаж амьдардаг. Бид юуны түрүүнд тавьж байна? Бидний эзэн хэр их хайрлаж байгаагаас маань бидний амьдрал тодорхойлогддог. Өнөөдөр ч гэсэн Хагай эсвэлжүүлэгчээр дамжуулан эзэн бидэнд бас үгүй айлдж байна. Бурхан бидэнд хайртай учраас заримдаа Бурхан биднийг зэмлдэг. Тэр биднийг бас ухааруулдаг. Яг л бидний Бахан биений эцэг бидэрт ханддагтай адилхан тэр биднийг бас сургадаг зааварлалт. Өнөөдөр ч гэсэн магадгүй энэ үгээр дамжуулан Бурхан биднийг хатуухан зэмлж ийж магадгүй. Энд хоёр удаа Бурхан өөрийнхөө бүндээ өөрсдийн зам мөрийг хянахтун гэж хэлж байгаа. Бид өөрсдийн зам мөрийг хянж бид үгнээс харах юм бол Бурхан ихийг тариалсан боловч ургац нь бага байна гэсэн. Бурханы ард түмэн хуяа ичээсэн амьдралаар амьдарч Бурханы зорилго төлөвлөгөөг бараг оошоохоо болсон учраас ивэлээ алдсан тухай энэ дээр бичиж байна. Бурхны ажилд чухалчлан анхаарал тавих юм бол бидний амьдралыг ч гэсэн Бурхан ерөөж ивэх болно гэдгийг бас энэ үгэнд хэлж байна. Бид үнэхээр өнөөдөр өөрсдийн зам мөрөө хянаж хэрхэн Бурхантай ойр дотн харилцаж бас түүний ариун байдал үг дуулгаар хэрхэн хандаж байгаа гэдгээ өнөөдөр бас хянах цаг нь болсон. Би 2008-10 онд Библийн сургуульд их нэртэйгээ хамт сурж явах үед амьдг цуглааны шинээр баригдаж байгаа байны суурийг тавилцж исэн. Бид нар төгсөх курсын оюутан байхдаа 2010 онд манай ангийнхан гадаа цуглаад тэр үед Тонлуу пастор ирсэн байсан. Тэгээд бид Библийн ишлэлийг Тонлуу пастор бичээд энэ дээр сүм баригдах болно гэд тэнд болож анхны фундаментийн тавилцжсэн өнөөдөр бас санаж байна. Тэрнээс хойш 11 жил өнгөрсөн байна. Бид ч гэсэн өнөөдөр энэ эзний үгээр дамжуулан эзний үг бидэнд бас дахин нэг зүйлийг сануулж байж магадгүй. Бид эзний үгнүүд төлөө бас хамтдаа залбирч бас эзний ариун сүнсээр дүүргэгдэн түүний илчлэлт илэрхийллүүдэр босгон байгуулагдах ёстой. Хаган ном Исаия, Ирема, Даниэл номнуудын залбирлын хариу болгон бичигдсэн гэж бас Библийн тайлбар номд бичижтэй байдаг. Юдагийн ард түмэн Юдачууд Перси цөлөгдөд Перси хаан Корош зарлаг гарган 50,000 юдэчүүдийг Иерусалимыг сэргэн босгохоор Израиль руу илгээсэн тухай тэр израильчууд сүмийг дахин барих гэж байгаа самарчуудаас болоод тэд 16 жилийн туршид сүмийг барь чадахгүй байгаа тухай энэ дээр өгүүлэгдсэн байна. Харин Хагай эсүүлэгчийн тэр хэлсэн үг
юудэчүүдийг зоригжуулан сүнсээр дахин босгон байгуулж тэд сүмийг дахин босгон барьсан тухай энэ номдэр үргэлжлүүлэн гардаг. Өнөөдөр ч гэсэн Бурхан биднийг ариун сүнсээр дахин хүчрэгжээсэ. Дахин эзэн дуулгартай байж зүвт амьдраасэ хэмээн өнөөдөр энэ үгээрээ сануулж бид ч гэсэн өнөөдөр амьд үгсүгийн итгэгч гишүүд бас сүм цуглаан өөрсдийнхөө шинээр баригдаж байгаа өргөний төлөө бид бас залбирах ёстой. Энэ төлөө бид бас анхаарлаа хандуулж сүмсээр дахин илчлэлд илэрхийллүүдийг авч хүчтэй байх тухай өнөөдөр бидэнд эзэн дахин сануулж байгаа юм болов уу гэж би бас бодож байна. Тэгээ энэ гайхалтай үгийн төлөө бас баярлаа. Тэгээ та бүхнийг бас утган урамшуулж байна. Сүмийг шинээр баригдаж байгаа барилгынхаа төлөө бас залбирцгаагаараа эзнээс үг аваарай. Бидний залбирал маш чухал. Бидний залбирал бид бүгдийн эзэн дуулгартай байсан тэр зүйлсээр дамжуулан эзэн биднийг ерөөх болно гэж өнөөдрийн үгэндээ бас айлч. Тэгээ энэ үгийн төлөө хэвдүүлээ бүгдээрээ бас талархан залбирая. Бурхан минь таны төлөө хэрхэн амьдрах учиртай та бидэнд дахин сануулсанд баярлалаа. Итгэлийн амьдралын төгс загвар болсон өөрийн хүүг та бидэнд өгсөнд баярлалаа эзэн минь ээ. Тэгээ бид бас таны өмнө ирж ийн эзэн минь ээ. Та бидэнд бас өөрийнхөө үгээр дамжуулан шинээр баригдаж байгаа сүм цуглааны барилгын төлөө залбирах тэр зүйлсийг сануулсанд баярлалаа. Мөнхийн их эзэн минь таны хийж байгаа бүхэл ажил үйлсийн төлөө баярлалаа. Бүх зүйлсийг танд өргөн танд татгаж таны хүү Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен. Баярлалаа. Тэгээ та бүхэнд өнөөдрийн та бүхний ажил үйлсэд сайн сайхны хүсье.